Сайн байна уу? Сайн байна уу та? Сайн бай. Аа, Нацгаа гээд ахтай ирсэн. Оо, Нацаг бас гэдэг хүмүүн байна. Та надад ярилцах завтай байна уу? Байна. Хунаа гээд танад дүү охин байдаг штэ. Бид хоёр үерхдэг байхгүй юу? Тэгээд үерхэд удаж байгаа. Тэгээд нөгөө нэг ер нь танаас айгаал манай уурлаад намайг харамлаад идэм юм аа. Эрэгтэй хүмүүстэй уулзуулдаг юм аа гэдээ бид хоёр одоо уг нь бол 6 сар үерхэж байгаа. Тэгээд нуугдсаар байгаа. Тэгээд алин барга нуугдах уу гэж ярьж байгаа байхгүй үерхдэг гээд. За за, чи тэгвэл өөрөө надтай одоо уулзах завтай байгаа юу? Одоо уулзч яах аага? Яг тэ, тэгээд би чамайг ямар хүн гэдгийг чи харъя. Тэгээд чамайг ямар хуу ярих гэдэг чинь чамайг би чи ярьж сарж ижил мэддэг юм байгаа тэ. Тэгээд гэхдээ агаа жоогоо уцаар ярьчих хөө, би бас жоогоо та ч 25 таг байс тээ. Би ч нөгөө юу ахгүй хунаагаас нэг дүү 17 баг 18 та баг ч зүүдөө. Аа. Тэгвэл болчихлоо юм. Юу чи ахтаа зүгээр уулзаад захан зүгээр би чамд нөө илдэв юм зэм муу зүйл бодсон юм. Гайгүй юу агаа. Энэ өөрөө ингэж ярьдаг байхгүй унаа манайх ингээ танихгүй эрэгтэй хүн байтугай манай эрэгтэй найзуудыг хүртэл ингээд намайг асуухаар уурлаад идэг гэдгсэн байхгүй. Тэгээд таныг гайгүй зодохгүй юу та агаа? Солиороо би чи муу нэг муу хүн болгоо ярьж байгаа юм. Ах уг нь бол манай хайластай гэдэг байхгүй агаа. За. Хайластай бол гайгүй дүүн бас нэг зодуулаад авахгүй бас гайгүй ер нь зодоо модон тал дээр. Тэгээ жоохон түнк мултраад миний дүүгийнхэн жоохон түнк мултардаг байхгүй юу? За тэгээд. Танаас хайгаад ярина мултарчих үү тэгээд гайгүй байгаа. Гээгүй би чамайг зодож мэхгүй, би чамайг эхлээд уулзаад ямар хүүхэд вэ гэдгийг харъя. Тэгээд болохгүй бол би ивэр л ярина шүү дээ. Ага та тэгтээ төрсөн ах нь биш гэсэн те? Би төрснөөс ялгаагүй л ах нь. Үеэл байхгүй бид хоёр. Аа, үеэл ах дүүс эгч дүүсийн хүүхдүүд гэсэн үг шүү дээ. Тийм, тэгсэн мөртлөө бид нар чинь хар багасаа цугтаа өссөн. Элдв янзын би ч ер нь хүн шагаад чинь элдв янзын муу юм тохиолдох юм бол тэр муу юм тохиолдуулсан нөхрийг бол ер нь алж ижил сална. Оо ага тэгвэл уулзгаа болио ага. Үгүй ээ, би чамайг ямар Тэгээ та ага тэгтээ ядаж нөгөө муу юм тохиолдвол зодон модно гэж хэлэх юм бол үгсэн аална гэж. Үгүй ээ, муу юм тохиолдуулсан байсан юу одоо муу юм тохиолдуулсан. Одоо муу юм тохиолдсноор ага яг яах вэ? Гомдоож байсан нөхрийг л алнаа л гэж байна, ойлгож байна. Аа, би дүүн бол гомдоохгүй. Дүүн гэхдээ танд нэг нууц хэлчихүү. Та гэхдээ уурлахгүй ч даага. Бараг л над нууцыг чинь ах нь гадарлаад уурлах тийшээ хандаж л. Одоо бид нар ч нөгөө 18 хүрсэн. Тэгээ нөгөө нэмэх 18 гээд кинон дээр хүрсэн. Та 18 хүрээгүй шүү дээ. Охиноо одоо 17 настай. Тийм л дээ ага. Тэгээд 16 нас. Тэгэхээр та нар бидний хооронд нэг тиймэрхүү юм болсон юм а да янз. Тэгээ үнийг хэлэхэд тэгээд бас нэг ам нэвэл уушигнэ гэдэг шиг бас дараа та өөрөө ингээд би одоо тантай уулзаал ингээд нуугаал зүгээр хэллээ шүү дээ. Бид тэр үерхдэг зүгээр одоо яагаачгүй гэд. Тэгээ дараа нь мэдх юм бол бас намайг яаж магадгүй гэд тэгээ дүүн үнэнгээ хэлэл байж юм л та. За чиш сонир аа яг зөв олон чи юуны орд уу? Би ага ихрийн ор. Тэгээ би угаасаа гэртээ ганцаараа аав ээж байхгүй байсан. Тэгээд орой бүрийнхий байсан юм аа. Тэгээд надад тэгж учирлаж яриад яах вэ? Кино, эротик кино гарч исэн зурагтаар. Тэгээд чи надад ярьж яах гэдэг юм. Үзсэн үзээгүй юу гэдэг. Үгүй агааваас хэлэхгүй бол болохгүй шүү дээ. Үгүй би чи надад ингэж тайлбарлаад бай. Тэгэхээр тэгээ амьсгаа давхцаад байгаа. Давчаараа дуур ураад байна. Над чинь сонсохоор. За тийм юм зүгээр тэгсэн гэдгийг чинь сонссон байхад ойлгомжтой болчихлоо. За. Гэтэ бүтээр бүр эртнээс 3 4 жилийн өмнөөс би нэг танил л да. Таних бол таньж эхэлсэн бол тийм л дээ. Тэгээ үерхсэн цаг бол одоо 6 сар үерхэж байгаа байхгүй. Тэгээ уг нь бол гайгүй манай аав ээж хоёрыг бас таньдаг. Гайгүй л дээ. Ер нь сууна гэж бодож байгаа аа. Сууна гэж бодож байгаа. Ер нь сална гэж бодож үерхдэг хүмүүс гэж юу байх. Тэгээд яг тэр өдрийн имийг яриул тэгээд амар юм болсон аа. Би ч бас миний бас анхных байсан байхгүй. Орны хөл мөл хугараад. Гөө. За чи яхад намайг өдөөд байгаа юм уу? Гүү байгаа. Гүү. Заавал тэрийг ярьж хүний уур барах гэдэг юм. За агаа уучлаарай. Ер нь хилцэн дээр гэж бодоод агаа тэгтээ тантай уулзвал одоо уулзах юм уу? Би одоо л дөнгөж завтаална. Тэрнээс биш би нэг тийм завтай байгаад байдаг юм биш. Хаана очих вэ агаа? Чи одоо хаана вэ? Би одоо хайласт гэртээ байна л да. Сая нүүрс буулгаад аав нүүрс буулга гэд. Налаахын нүүрс гайгүй шатдаг. Аа за. Тэгвэл 100 айл хүрээд өгөх үү чи? Агаа 100 айл гэхээр нөгөө 2 дамжих гээд байдаг. Надаа 500 төгрөг байдаг агаа. 17 дээр болохгүй нөгөө 32-ын тойрог гээд тэнд. Хайлалтаа чинь 100 айл руу ороход нэг л унаа юу шүү дээ. Үгүй ээ одоо орой болохоор агаа 17 17 17-г ойролдог аахгүй одоо. Аа тэг 17 дээр уулзъя гэж юу? 17 32 дээр уулзъя. Эсвэл би 100 айл дээр очиж та буцахтаа надад 500 төгрөг өгөх юм уу? За тэгээ. Тэгээ агаа бас нэг нэгж 1001 аваад өгчүүд болчлаа. Би бас нөгөө хунаатаа орой бас мессежлэх гээд байгаа байхгүй юу. Нэгжгүй Чи л ер нь намайг нэг л өдөөд байна тий. Өө агаа үдсэн юм байхгүй. На яриа мэрэ чи нэг л жоохон намайг нэг шалгаад байгаа юм. Үгүй агаа би өөрөө угаасаа хошин урлаг дуртай. Манайх нөгөө нэг урлагийн гэр бүл байхгүй. Тэгээ жоох ингээ маазраад яриа сурцсан. Ер нь бол жоохон хөгжилтэй. Маазрал чи бас арай л шээ. Хөгжилтэй талдаа байхгүй агаа. Би чамайг уулзаж учирч үтсэн биш, над хөгжилтэй данг чинь мэдэхгүй л биш. Тийм ээ та агаа уучлаарай. Дүүгээ жоохон хөгжилтэйг л ойлгоч. Та контр ер нь нэр тоглодог байгаа. Чи ер нь над Дээгүр одоо 2 тэрээр ороод ирэхэд бол диглэр бол одоо 2 сум тавьж чадах уу та? Чи хэм нэр чинь болдог лөө. Болдо болд эрдэнэ гэдэг байхгүй байгаа. Аа, болт эрдэнэ. Боожго боожго можго манай энэ авийнхаа бол хамаагүй дуудчих дүүг нь боожгоо гэл. Чи ч намайг бүгдөө өдлөө дөө хөхтэй. Би чамтай нэг уулын гайгүй үнэн сэтгэлээсээ ярих гэж бодсон. Үгүй ага, би тэгтэл үнэн сэтгэлээс би жоохон зүгээр би ингэж ярьсан байхгүй юу? Унаа ингэсэн байхгүй юу? Манай ахтай гоё гоё ааш нь гоё хөгжилтэй инээлгээ ярьчих юм бол гайгүй гэдэг. Тэгээд дүүн тэр менежментээр инээлэх гээл яриад байна. Буруутч байгаа. Наа чи нэлээд л буруудлаа та. Одоо яаж залруулах ага? Өнгөрсөн юмнуудаа буцаачих уу бүгдийг? Контр монтро буцаачих байгаа. Ер нь л чи Одоо би яах вэ? Одоо яг ингээд амар хавц хэцүү байл та байгаа. Би одоо тантай яг яаж ярих вэ? Одоо ингээд би анх угаас энэ менежментээр ярина гэж ярьсан болохоор одоо ингээд буруутч одоо яах вэ? 100 айл дээр очиод алуулдаг жобыг урд өгөх үү дээ. Гайг байгаа даага. Нэлээд ах зах хүн гэж мэддэггүй, ах зах хүнтэй яаж ярихаа мэддэггүй, хаана юу ярихаа мэддэггүй л хүүхэд байна да чи. Тийм ээ даага. Гэтэ би нөгөө боо яахын пен واخгүй юу? За, тэр уцаа ирч. Даага. Аа, борох би явлаа шүү. Ортой. Бораах явуулчих, бид хоёр уулзах байгаа. Бороо. На бороо ахтай хэлээрэй өөй. Миний нэгжний мөнгө төгрөг аваарай, байхгүй бол дутуул аваарай. За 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 за, чи ч нэг иймэрхүү яриатай хүүхэд юм болоо жоохон гизгүүл биш аа. За за, жоохон хөгжилтэй тал ер нь бол хөгжилтэй байхгүй би чи анги дотор мотроо ер нь амар хөгжилтэй. Тэгээ над хунаа угаасаа татгцсан гэж би боддоо ш тагаа. Боддог аа. Дүүн бол гэтээ нөгөө нэг жавж өгөөрэй гэдгийг бол тоглож хэлээгүй ш тагаа. 1001. Аа, нэгч мэгч. За, нэгч мөнгө цөмгний яах. Тиймэрхүү юмнууд яг надад байх байна. Жоохон юм шүрчлээ. За за ага, ямар ч хоёлоо уулзъя. Би дүүгээ та бас ер нь бол бас сайн мэдэхгүй л байна л да. Гэхдээ дүүн ер нь тантай гоё ах トゥ болоод ингээд өрөх юм бол таныг бол байнга инээлэх юм нэр ага. Ах чи надад өөрөө уулзаад зуулан би нэг анхнаасаа ярьж байгаа бол нэг сэтгэл хөдлөл нь ямар хүүхэд байна. Чиний сэтгэл хөдлөл бол хитрхи өндөрт байна. Чи бод. Та ер нь хөгжилтэй юу ага? Хөгжилтэй үедээ хөгжилтэй байж чадна. Онгоогоор харц тулах юм уу ага? Аа? Хөгжилгүй үедээ чи хөгжилгүй байж чадна шүү. За за ага, та надтай хөгжилтэй ярьчих тоо. Дүүн бол онгоогоор бол тантай бол баатал хийвэл бол нэр цагт 1000 онгоо ярьдэн шүү дээ би. Тэгж чадхал юм шиг байна. Чиний яриаг сонсоход. Чи боё бит аха эхлээ ярьж өгөх юм уу танд? Яах яах, чиний утасны чинь нэгдсэн сүд болсон юм шиг үү. Гөөг ага. Энэ нөгөө би энэ нөгөө нэг энэ утас нөгөө манай ахын нөгөө картлаас утас байхгүй юу? Аа. Тэгэл дүүн ярьж. Та дүүрүүгөө догчоогоорой. Чи айл идэх хүүхэд үү? Би айлын баг штэ ага. Тэр үед ахтай юу? Тэр дөрөв ахтай штэ. Дөрүлээ ер нь тусдаа гарцсан. За. Тий. Игч мэгч байгаа юу? Игч байхгүй, дандаа ах нартай. Тэгээ манай хоёр ах одоо энэ Азийн Олимпиад орсон ш төгс ах. Тий, манай ах танд хэлээгүй юу? Хунаа. Ястай хэлээгүй л юм. Төгс ах манай ах. Гэтэ та итгэхгүй байх л би тань зургийн байна гэдэг юм ч мэддэггүй байсан. Оо, би ер нь хальт хэлсэн бол төгс ах сая солонгосчуудтай тэнэгтэй байдаг ага. Манай агааг. Аа, надад төгс чи ани мүдэлгүйгээ тоожигдсан юм шүү. За за агаад бол 100 айл дээр дуун яваад чи заа юу. За за. Үнсий. Ага, та нараа амар таалж байна. Ага, үнсий. Ага. Үү, дүүн эрт мэдсэн бол таны дүүтэй биш, тантай тань цайн болдог гэж байгаа. Аль болох тэгээд өөрийнхөө сэтгэл хөдлөлийг дараарай да надад. За ага, жоохон сэтгэл өндөртэй юм уу ага. За, одоо 100 айл дээр жобыг үрд яваад ч байгаа заа юу. За за, жобыг үрд. Буцах автобус нэмэг 1001 морт байгаа. За. За, хайртай шүү ага. За.